Сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд нео баксын ад алерт гэж юу вэ гэдгийг тайлбарлаж өгье. За, ад алерт гэдэг нь болохоор энэ байна. Одоо чанд хитэн сурталчилгаа гарч ирсэн байна гэдэг. Чиний одоо тийм аккаунтай ч юм бол ерөнхийдөө зааж өгнө. Цинхэр малгайтай нь урилгын ажилчид, чар малгайтай нь хөлсний ажилчид ингээд мөнгө чинь харуулна, сурталчилгааг нь харуулна. За, энийг хэрхэн байршуулт юм бэ гэхээр за би зааж үзүүлье. Юу нэрэнд Neobox сайт руу ороод саяхан нэг нийтлэл гарсан байсан л да. AdWeaver-ийн энэ ad alert нь Neobox руу нэвтрэхэд чинь мэдээллий чинь хулгайлдгаа гэсэн. Тэгвэл хэрвээ энэ AdWeaver ad alert-ыг хэргэлдэг хүн байсан бол Neobox-ийн password-ыг солиод тэр ad alert-ийн chrome-осо remove хийнэ үү гэсэн. За, сая одоо харсан мохоо хамгийн дор хэсэгт байрлах ad alert гэдэгтэр дараад chrome гэсэн дээр дараад ad extension сэнгүүт баруун дээд чин гараад ирнэ. За, одоо гараад ирлээ. Neobox ad alert has been added to chrome. Тэгмээн. За, ингээд чиний аккаунт ч юм бол ерөнхийд нь ингээд багсгаж харуулдаг байгаа. Миний мэдхээр бол ClickSense Neobox 2 л ad alert-тэй байгаа. Хэрвээ ad fever-ийг хэрэглэдэг байсан бол хурдхан устгаад Neobox-ийн password-ыг солихыг зөвлөе. За, баярлалаа.